Сайн байцгаана уу? За сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Өнөөдрийн ярих гэмт хэрэг одоогоос 30 жилийн өмнө үлдэгдсэн ч гэсэн үлдсэн алуурч нь саяхан баригдсан болохоор та бүгдэд орчуулж ярьж өгөхөөр бэлтлээ. Би ерөнхийдөө шийдэгдэггүй гэмт хэрэг сонсох юм уу орчуулах туфта төрлийн хүн биш. Одоо болж өгвөл дугааруудтай хэрэгэн шийдэгдсэн буюу soft case түлхүү оруулахыг хичээдэг. Гэмт этгээд баригдаж цохох ёсныхоо шийтгэлийг амссан. За тэгээ зарим тохиолдолд одоо гэмт хэрэг хийгээгүй хүмүүс золиос болсон явдал их байдаг болохоор яг үлдсэн хүн нь шийтгэлийг амссан тиймэрхүү шудраг зөвлөд хүмүүс туртай байдаг шиг. За би ч гэсэн тийм зүйл тийм одоо үзэл бодолтой байдаг. За тэгэхээр өнөөдрийн дугаар руу орохоос өмнө сануулж хэлэхэд манай сувагт ямар нэг тохиогоорэ гэж хэлье. Subscribe одоо дараад хонхоо итгэжүүлвэл манай сувагт орж байгаа бүхэл дугаарыг алгасалгүй цаг бүртэн сонсох боломжтой шүү гэж хэлмээр байна. Хэрвээ та очир битүүлэг гэмт хэрэг болон болсон явдалд дуртай бол та яг зөв суугаа сонсож байна гэдгийг дахин хэлье. Саяхны хүртэл илрээгүй байсан одоо өнөөдрийн ярих хэргийг илрүүлэхийн тулд орчин үеийн DNA наривчлсан тест мөн генетикийн төвшөнд удам судлах замаар хүний мэдээллийг олж авах шилдэг шалгарсан аргыг хэрэглэсэн. Өөрөөр хэлэх юм бол дэвшилтэт технологийн давуу талыг ашиглаж хэрэгтнийг илрүүлсэн маш сонирхолтой кейс ярих гэж байгаа шүү. За ингээд хэрэг рүүгээ шууд оръё. Кристи Мирак гэх бүсгүй 1967 оны 11 сарын 3-нд Пенсильвани мужид төрж өссөн айлын дундах охин гэр бүлийнхэнтэйгээ маш ойр татн өссөн. Ялангуяа хатаага ойр байж бүхэл одоо зүйлсээ хуваалцаж өссөн бөгөөд түүний талаарх одоо гэр бүлийнхэн ойр татныхны яриан маш онцгой хүн байсныг нь илтгэж ярьдаг. Ер нь нэг тийм одоо маш сайхан сэтгэлтэй сайн хүмүүс одоо миний таны ч гэсэн амьдралд байдаг да. Нэг тийм сүүшиг сайхан сэтгэлтэй тусламж асуух үед хизээж татгалцдаггүй, найрсаг, өөрт нь одоо хэцүү байсан ч гэсэн өөр хүний төлөө яг нэг үнэн сэтгэлээ гаргаж чаддаг Кристи бол яг нэг тийм хүн байсан юм байна лээ. За тэр багаасаа л одоо багш болох мөрөөдөлтэй байсан. За түүнийг ч гэсэн биелүүлж баг сургуульд багшлагдаг болсон юм байна. Сурагчдтай маш их хайртай, сурагчт нь ч гэсэн одоо багштай маш сайн, тэр маш сэтгэл хангалуун, сэтгэл дүүрэн амьдардаг байсан. 10 жилд байхад ер нь айгүй сайхан аштай, сайн багшаа хүн насан туршдаа нэг мартдаггүй штэ. Сургуулийн захирал нь хүртэл Кристиг энгийн нэг багш биш, тэр бүр яг хүүхдүүдэд хичээл заах гэж төрсөн юм шиг маш онцгой хүн байсан гэж ярьсан. 1992 онд Кристи 25 настай байсан бөгөөд Ланкастерт амьдарч тэндээ баг сургуульд багшлан сурагчдтайгач сургуулийнхаа хамт олонтойч нэлээд зузаан харилцаатай нэгэн байсан юм байна. Бүх зүйл энгийнээс илүү аз жаргалтай, тэр байгаа байдлаа сэтгэл хангалуун, түүний ирээдүй ч гэсэн тодорхой гэрэл гэгээтэй байсан бөгөөд энэ бүх сайхан зүйлс тухайн оны 12 сар хүртэл үргэлжлээд дуусна гэдгийг хинч төсөөлөвгүй. Зуул сарын баяраас 5 хоногийн өмнө буюу 12 сарын 20-ны өдөр тэр сурагчдтай зуул сарын бэлэг бэлдэж хүүхэд бүрт бэлдсэн бэлгээ тус тусад нь боож баглаад үнчсэн байна. Харин маргааш өглөөнд тэр бэлэгнүүдээ өгөх мөн баярын амралт болох гэжсэн болохоор сургууль руу очих төлөвлөгөөтэй байсан. Кристи өглөөд ерөнхийдөө маш эрт сэрдэг. Өдөр бүр одоо нар мандахаас өмнө сэрээд ажил руугаа явах бүх зүйлээ бэлтээд гардаг нилээн тийм эртэж хүн байсан юм байна лээ. 21-ний өдөр нэгдүгээр өдөр байсан. Тэр өглөө эрт босоод бүх зүйлээ бэлдэж сургууль руугаа яг 7:45-д гардаг. За сургуулийн ихэнх хүмүүс очихоос арай эрт төрүүлээд очичихдаг байсан ч тухайн өдөр ирээгүй байхыг нь багш нар болон сургуулийн захиргаа нь олж мэдсэн. Тэр хэрвээ ямар нэг асуудал гарвал заавал утсаар ярьж мэдэгддэг хүн бөгөөд хизээч одоо ор сураггүй ажилла таслах хүн биш байсан учраас ямар нэг зүйл буруугаар иргэсэн гэдгийг бараг тэр доор нь л мэдж сургуулийн захирал шууд ээж рүү залгасан. Тэр ээжд нь та Криститэй холбогдсон уу, тэр ажил дээр ирээгүй байна гэж хэлсэн. Ингээд л бүх хүн сандарч эхэлсэн байгаа. Захирал нь ээжээс нь эхлээд Кристигийн гэрийн аягийг заалгаж аваад шууд тийшээ очихор алсан. Оцсон ч хаалганд хагас сонгорхой ороод Кристигийн нэрийг дуудаж хид хид орилсан боловч ямар нэг хариу өгөөгүй.
Тэр бүх өрөөг шалгаж үцхээр шийдэж ороод Кристиг шалан дээр өгсөн байдалтай хэвтэж байгааг нь олж харсан. Энэ үед Кристигийн аав ээж ээлжилж түүн рүү залхаж исэн бөгөөд утсыг нь сургуулийн захирал авч тэдэнд энхүү муу мэдээг дуулгасан. Кристигийн өгсөн байдал нь нүд халтран байсан. Толгоорууга мөн эрүү хэсэг рүүгээ маш их цохиулж гэмтсэн. Хүчндүүлсэн түүний өгтлийн шалтгаан нь боомлуулч нас барсны байсан гэж тогтоосон. Түүний тухайн үеийн байдлаас нь авч үзвэл гадуур хувцс болон бэлийгээ өмсчихсэн байдалтай байсан нь тэр яг ажил руугаа гарах гэж хат энэ явдал болсон байх гэж таамаглахад хүргэсэн. Цагдаагийнхан түүний гэрийн хаалганы дээд хэсгээс гутлын мөр олж илрүүлсэн. Нилээн сонио дээш нь одоо үргэс юм уу гэмээр бас үүдний хэсэгт нь байдаг самбар нь одоо зүсэгдсэн, урагдсан байхыг нь олж харсан. Хотго энэ төр ол юрсо олдоогүй. Энэ нь одоо мөрдөгчдөд бас айгүй сонин санагцсан. Тэд Кристи одоо биеэ хамгаалах гэж ямар нэг зүйл барьж тэмцэлтж байхдаа гаргасан цөсөлтийн болов уу гэж таамаглахад хүргэсэн юм байна лээ. За түүний сурагчдтай бэлгэлэх гэж одоо бэлдсэн намнууд харин шалаар нэг хөглөрчихсөн. Бүх зүйл ойлгомжгүй цагдаа нарт болон тэдний танилуд гэр бүлийн хүнд хэнийг ч гэж таамаглах хараггүй нөхцөл байдалд хүргэсэн. Сэжигтэн хим байж болох уу? Түүний амьдралд байх эргэн тойрны хүмүүс үнэхээр таамаглахар сэжиг бүхий нэг ч хүн байхгүй болж таарсан. Ер нь иймэрхүү төрлийн гэмт хэрэгт одоо өөрөөр хэлбэл ганц бие ганцаараа амьдардаг эмхтэй хүн алуулсан тохиолдолд ихэвчлэн одоо сэжиглэхэр хүн гарч ирдэг, ойр татных нь хүмүүс хилээд өгдөг, цагдаад энэ хүнийг тэр хүнийг одоо шалгуулъя гэх хүсэлтүүд ирдэг. Гэхдээ Кристигийн хувьд бол найз залуу байхгүй, токсик харилцаа үүсгэж байгаагүй, хин ч одоо Кристиг гэмтэй хүн хин байж болох уу гэх тал дээр таамаггүй байсан. Хэрэг болсны маргааш нэг сонин зүйл болсон нь юу гэхээр сургууль дээр нэг эрэгтэй хүн цэцэг барьж ирээд Криститэй уулзах гэсэн юм аа гэж ирсэн байгаа. Хүмүүс бүгд л одоо гайхаад тухайн өдөр тэр хавар байсан бүх хүн Кристигийн үхлийг мэдэж шуугиж байхад гинт нэг залуу цэцэг бариад ирэхээр нь жоохон сэжигтэй санагдсан байгаа. Гэмт хэргийн ихэнх докюментари дээр хохирогчийн одоо оршуулах ёслол ч юм уу зурагт радиоор мэдээлэл тарах үед бол ихэнх гэмт этгээд өөрөө уг ёслолд орох ч юм уу эсвэл одоо мэдээллийг үзэж хараа сууж идэг гэсэн тийм судалгаа байдсан юм лээ. За энэ сонио үйлдэлээс олж сэжгэлжсэн хүмүүс цагдаад мэдүүлж энэ эрэгтэйг шалгуулахар болсон. Энэ эрэгтэй нь харин Кристигээс 20 нас араах гэр бүлтэй тэгсэн мөртлөө түүний нууц залуунд байсан болж таарсан. Түүнийг сэжиглэх хүн олон байсан бөгөөд Кристи тухайн өглөө хаалгаа хин нэгэн танихгүй хүнд биш таньдаг хүндэл одоо нээсэн баг учиртай гэж бодоход хүргэсэн юм байна лээ. За хэрэг гарсан газрын DNA тестээр хийсэн хариунаас харин тэр нууцлаг найз залуугийнх нь DNA бол огт илрээгүй. Одоо олдсон газрын DNA матчаар бол тухайн хүнтэй ерөөсөө таараагүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо гэмт этгээд нь тэр биш болж таарсан. За ингээд дахиад л цагдаа нар мухардалд орсон. Цагдаа нар маш олон бүр маш олон хүнээс мэдүүлэг авсан. Учир нь энэ хэрэгт холбоотой гэж сэжиглэх хүн байхгүй учраас хүн бүгдээс янз бүрийн нөхцөл байдлаар мэдүүлэг авч сэжүүр гаргахаар ажиллаж исэн. Кристигийн ойр дотныхан мөн хальт таньдаг ч юм уу нэлээд олон хүнээс мэдүүлэг авч түүнийг алсан хүн нь байн гараас нь тагнадаг одоо стокер ч юм уу эсвэл Кристигээр одоо донтсон хүн байж магадгүй гэж үзсэн юм лээ. За түүний амьдралд нэг их хамааралгүй ойр дотны биш хальт зүс мэдэх хүн бараг түүнийг алсан байхаа гэсэн таамаглалд хожимл хүрсэн. За мэдүүлэг өгсөн ямар ч хүн уг хэрэгт холбоогүй болох нь тогтоогдсон. Учир нь тэд мэдүүлэг авсан хүн бүрээс DNA тест авч хэргийн газрын DNA-тэй тохирох үгүйг нь шалгаж үтсэн боловч нэг ч хүний DNA match ерөөсө болоогүй. Бас улсын бүртгэлд бүртгэгдсэн DNA-ийн дататай нь тааруулах гэж үтсэн. Ямар ч бүртгэгдсэн хүн дунд одоо тухайн гэмт хэрэгтнийх ерөөсө байгаагүй. Ингээд сар өнгөрсөн, жил өнгөрсөн, явсаар явсаар 5 жил, 10 жил өнгөрсөн. Түүнийг нас барснаас 10 жилийн дараа буюу 2002 онд ээж нь хорт хавдраар нас барсан. Тэрээр одоо нас бархаасаа өмнө удахгүй охин Криститэйгээ уулзах нь дээ гэж хэлжсэн гэдэг. За энэ маш харамсалтай зүйл болсон.
За ээж нь охиныг нь хин алсныг бас мэдэж чадлахгүй ингээд нас барсан юм байна. За гэр бүлийн хүнд нь давхар давхар хүнд цохилт болсон бөгөөд ээж нь нас барахынхаа өмнө телевизэд ярилцлага өгч охиных нь хэргийн талаар ахин сүхэж үзэж хэрэг илрүүлэх тал дээр хүмүүсийг туслахыг хүсч байгаагаа хэлсэн. Цагдаа дээр ч уг хэрэг хаагдлахгүй мөрдөгчд үргэлжлүүлэн сэжиг бүхий байж болох бүх хүмүүстэй холбогдож эрин сурвалжлах ажиллагаагаа зогсоогоогүй үргэлжлэсээр л байсан ч цаг хугацаа өнгөрч 20 жилийг ардаа үдсэн. Хэрэг илрээгүй ингэж удсан ч түүний мөрдлөгийн явцыг итгэвчүүлэх нийгэмлэг хүртэл байгуулагдаж гэр бүлийнхэн болон сайн дурынхан түүний кейстер итэхтэй үйл ажиллагаа зохион байгуулж зургийг нь зам дагуу байршуулан тухайн нийгэмлэгийн гишүүд нь түүний зургтай футболкийг өмсч Кристигийн хэрэг шийдэгдээгүй байгааг хүн бүр мартахгүй байж алуурчин илэрнэ гэдэгт итгэж хэрэг явцыг одоо илрүүлэхэд чадах чинээгээрээ хов нэмрээ оруулсаар исэн. Шийдэгдээгүй хэргийн чагсаалтанд олон жил явсан хэргийг дахин сэргээхээр одоо Пенсильван мужийн Rorers Town дүүргийн прокурор Крейг гэх хүн уг хэргийг ахин шалгуулж мөрдлөгөө шинээр ахин эхлүүлэхийг хүсч мэдэгдэл хийсэн. Тус дүүргийн прокурор болон түүний багийнхан Parabon Nano Labs гэх компанитай холбогдож уг компани нь одоо дэвшилтэт технологи ашиглаж хүний DNA сэмплэр тухайн хүн ямар царай төстэй хүн байх магадлалтайг нэлээд өндөр хувийн үзүүлэлттэйгээр дижитал 3D дүрстэй гаргаж ирдэг тийм шилдэг технологи бүхий компани юм байна. За генетикийн удам судлал гэх нэршилтэй энэ технологийн тухай Википедиагаар тайлбарласан байсныг нь орчуулж та бүхэнд хэлэх юм бол энэхүү одоо технологи нь гэр бүлийн түүхийг судлах зорилгоор генетикийн шинжилгээг удамшлынх нь түүхтэй хослуулж илрүүлэх арга юм байна. Өөрөөр хэлэх юм бол яг магадлал өндөртэй хүнийг олохын тулд гэр бүлийнх нь удамшлаас нь эхлэн судлах процесс гэж ойлгож болохоор байна. Шүүх эмнэлгийн мөрдөн байцаах явцад энэ технологи нь сургаггүй алга болсон хүний эсвэл гемт хэрэг үйлцэн этгээд хэн болохыг тогтоох зэрэгт тухайн хүний гэр бүлийн DNA-г ашиглаж үүндээ одоо уялдуулах замаар зөв хүнийг нь тодорхойлдог юм байна. За энэхүү шилдэг технологиг ашиглаж илрээгүй байгаа маш олон хэргийн жинхэнэ гемт этгээдийг нь баривчилсан байдгийн юм лээ. За тухайн хүн ямар арьстай, ямар хүйсний, үсний өнгө, нүдний өнгө, арьсны өнгийг нь хүртэл магадлал хамгийн өндөртэй хуваар нь тооцож гаргад юм байна лээ. За гэхдээ тухайн хүний болов нас болон биеийн жин зэргийг бол гаргаж ирсэн үзүүлэлт ерөөсөө байдгүй гаднах төрхийг нь л гэсэн үг шүү. За энэхүү технологийн мэрэгчлэлтэн CC Moore гэх эмэгтэй байдаг. За энэхүү Америк даяар энэхүү онцгой технологийн ачаар шийдэгдэггүй олон хэргийг илрүүлэхэд асар их түлхэц болсон алдартай хүн юм байна. Өөрөөр хэлбэл гемт хэргийн ертөнцид шин дэвшлиг авчирсан хүн гэж нэрлэж болохоор байгаа. Тэрээр компанийнхаа лабораторид маш олон сайн дурын хүн дээр туршилт хийж тухайн хүний DNA сампл нь 3D төрхтөгөө хэр их төстэй байгаа гэдгийг мөн туршиж үзэжсэн байгаа. За ингээд Кристигийн хэрэг дээр CC ажиллахаар болсон. Түүний гэрээс олцсон гадны хүний DNA-г шинжилгээнд оруулж нэг эрэгтэй хүний царай гаргаж ирсэн байгаа. Тухайн тестийн хариугаар гарсан хүн нь Латин Америк гаралтай хүн байх магадлал өндөр байсан. Энэ тестийг үнэн мөн гаргахын тулд удмын төвшөнд маш наривчилсан одоо модоор бол салаа мөчр бүрийг нь нэг нэгээр нь салгаж тус тусад нь судлах шаардлагатай болсон байгаа. Яг зөв хүний олохын тулд CC Moore сонин дээр гарч исэн мэдээллийн архив мөн холбогдлолтой одоо бичиг баримтуудыг нь цуглуулж Jet Match гэд олон нийт одоо ашиглаж болдог датабейс мэдээллийн сан байт юм байна лээ. Тэндээс мэдээлэл давхар шүүгээд Ланкастерт байдаг нэг гэр бүлийнхнийг илүү нарийн судлах шаардлагатай байгаагаа хэлсэн. Ингээд тухайн гэр бүлийн гишүүн болох нэг эрэгтэйг Кристиг алсан байх магадлал их өндөртэй гэж гарч ирсний дагуу цагдаа нарт энэ мэдээллийг хэлж тэд ч дараагийн шат руугаа орсон. Цагдаа нар CC-гийн хэлж өгсөн хүнийг хэсэг хугацаанд ажиглаж араас нь дагсан бөгөөд
сургуулаас одоо гарч явах үеэр нь тэр хогийн савнд усны сав болон зажилж исэн бохоо хайхыг нь хараад түүнийг нь авч ДНА тест хийхээр болсон байгаа. Ямар нэг баримт нотлохоогүй үед хүнээс одоо хүчээр асууж лавлах хэрэггүй байсан учраас ДНА тест match болох үгүй гэхлээд харах үднээс ингэж авсан байгаа. Яг ийм маягаар Америкийн хамгийн дуулантай цуврал алуурчин Golden State Killer-ыг баривчилсан байлээ. Бас л одоо байрагдахгүй маш олон жил явсан ийм зартай цуврал алуурчин байсан. 2018 оны 6 сарын 25-нд цагдаагийн газар мэдэгдэл хийсэн. За энэ хүү мэдэгдэлтэй тэд Christy Miracle-ийн одоо хэргийн алуурчин олсон тухайга мэдгдсэн. За түүний царайг Parabon Nano Labs дээр гаргасан 3D зураг мөн одоогийнх нь дүр төрхийг ажиглаж харуул хүмсэг, нүд, уруул зэрэг нэлийн төстэй харагдсан. 25 жилийн өмнөх хэрэг болохоор тухайн хүн бол нэлийн залуу байсан үеийнх нь ДНА гэж үзсэн байгаа. Үсний өнгө, нүдний өнгө зэрэг нэлийн ойролцоо байсан гэж үзсэн. Дэвшилтэт технологи ашиглаж 25 жилийн дараа түүний хэрэг илэрсэн бөгөөд алуурчин болох этгээд нь Raymond Charles гэдэг нэртэй хүн байсан. Түүний ДНА тестийн хариу яг таарсан бөгөөд тэрээр мэдэгдэл хийгдсэн өдөр баривчлагдсан байгааг давхар дуулгасан. Raymond ямар нэг барьцаа төлбөр төлж суллагдах заалтгүйгээр баривчлагдсан юм байна. За энэхүү Raymond Charles гэж хүн 49 настай, хурмын DJ хийдэг, тухайн амьдарч исэн газраа бас хурхам нэр хүндтэй. Одоо хинч түүний ийм зүйл хийсэн гэдэгт итгэхгүй байсан гэсэн. Тэр гэрэлсэн бас хүүхэдтэй сүмд дандаа явдаг. Өөрийн гэсэн тийм бас жоохон бизнестэй хүн байсан юм байна лээ. Кристигийн үхлээс хойш 25 жил, за бараг 26 жил эрх чөлөөтэй явсан. Тэрээр одоо хүчирхийллийн эсрэг тэмцэж бимцэж бас явсан гинэ. 1992 онд тэр хүчирхийллийг зогсооё гэсэн ивент зохион байгуулж исэн. Ивентийн зорилго нь хүүхдүүдийг хүчирхийллээс хол байлгахыг гэх утгатай. Яг Кристиг алуулахаас хэдхэн сарын өмнө энэ үйл ажиллагааг зохион байгуулж исэн юм байна. За ер нь бараг түүний танилуд болон хажуу хаваар хүмүүс түүнийг огтхонч ийм зүйл хийх хүн биш гэж бодож исэн. Мэдээж танилуудаас нь ч гэсэн мэдүүлэг авахд түүний экс найз охин энэ байдалд нь харин нэхэх цочирдохгүй байгаагаа илэрхийлсэн. Учир нь тэд нар тэр хоёр одоо үерхчих үедээ Raymond нилийн төрөмгий найз охиноо үргэлж хяналтандаа байлгадаг нэг тийм токсик харилцаанд байснаа хэлсэн. Raymond тухайн үед одоо Кристигийн гэрээс холгүйхэн амьдардаг байсныг нь мөн олж мэдсэн. За Кристигийн гэр бүлийнхэн бодохдоо тухайн гемт этгээдэг Кристи таньдаг байсан юм болов уу? Танихгүй хүнд хаалхаа нээж өгсгүй нууцд одоо найз залуу нь байсан юм болов уу? Магадгүй найз нөхөдтэйгөө хамт гарахт нь Raymond DJ хийж агаад одоо хальт танилцсан болов уу гэх зэрэг эргэлзээж гисэн нэлээд үүссэн. Raymond-ийн шүүх хурал 2019 оны 1 сарын 8-нд хаалттай болж шүүхээс түүнийг 1-р зэргийн хүн амины хэрэг үйлцсэн гэж давж заалдах эрхгүй насаараа шоронд сух ял оноос юм байна. За тус хэргийг илрүүлэхэд хамгийн том түлхэц болж исэн дүүргийн прокурор хэлэхдээ тэр магадгүй цаазаар авах ял сонсох байхаа гэж бодож исэн ол хэлсэн. За тэр шүүх хурлын үеэр түүний гэр бүлийнхнээс нь уучлалтгүйж та нарын амссан зовлон төсөөлж чадахгүй байна. Намайг үнэхээр уучлаарай гэж хэлсэн байсан. Шүүх хурал хаалттай болсон болохоор тэр өөрөө хэргийн детал хэсгийг юу гэж ярьсан нь бол тодорхойгүй. Мөн яг ямар зорилгоор түүнийг алсан нь мэддэхгүй байсан ч өөрт оногдсон ялаа бол гарах гарцгүй ахаар олсон юм байна. За тэгэхээр өнөөдрийн хэрэг шийдэгдэггүй бараг 26 жил болсон ч гэсэн технологийн дэвшил ашиглаж хэрэгтэн баригдсанд бүх хүн одоо сэтгэл хангалуун байсан тухайгаа ярьж исэн. За энэхүү технологи нь нэгдүгээрт урд нь шийдэгдэж чадаагүй олон ч хэргийг илрүүлэхэд тусалж, хоёрдугаарт нь бол үүнээс хойш гэмт хэрэг хийх сэтэлтэй хүний зоригийг нь мохоо чадсан зүйл гэж үзтiin байлээ. Хүн ямар нэг байдлаар гэмт хэрэг үүлдэх үед ДНА үлдээхгүй хийн гэсэн ойлголт бараг байдаггүй. Тэгэхээр дэвшилтэт технологийн давуу тал бас үүндээ байгаа юм болов уу? За энэхүү хэргийн талаар өөрийнхөө бодлыг бас нэмээд ярий. Кристи магадгүй
одоо Реймондыг одоо хальт зүс таньдаг, Кристи гарах гээд хүрэн бас Бэлиг өмсчихсэн байсан гэхээр яг гэрээсээ гарах гээд хаалгаа тайлахт нь одоо Реймонд хүчээр дайрч орсон байх магадaltaй гэж бол бодсон. За Реймондын эхнэрийн хувьд ч гэсэн хүнд цохилт болсон баха. Хамт одоо 20 жил амьдраад үр хүүхдтэй болоод явж ахт нь одоо гинт цагдаа нар баривчилж хүн амьны хэрэг хийсэн нотлогцсон гэхээр энэ олон жил алуурчинтай амьдарч исэн болж тарж байгаа. А бас тэр Кристи алуулсан өдрийнхөө өчигдөр нь ангийнхаа сурагчдад бүгдэнд нь бэлэг боогоод бэлтчихсэн байсан гэхээр бүр үнэхээр өрөвдмөр санагцсан. А дотроо ер нь бол маш гоё юм төсөөлөд баярч болоод байж хахад ийм муухай зүйл тохиолдчихэдэг. Бас ээж нь бол охиныхоо алуурчинг харж чадлагүй бас нас орсон нь үнэхээр харамсалтай. За нэг зүйлийг гинэт би сансан. За тэр нь юу байсан бэ гэхээр Джон Бене гэд жоохон охин гэрте алуулсан байсан кейс байсан да. Та нар ер нь сонсч исэн бах нилийн алдартай кейс эсэн. За тэр охины кейсийг сонссныхоо дараа бол би нилийн олон хоног яг хэн алсан болоо гэж маш их бодогдож бодлоос ерөөсөө гарахгүй байсан. Яг энэ технологиг ашиглаад тэр Джон Бене охины кейс дээр бас ажиллаа сая гэж бол бодсон. Бас энэ гемт хэрэгтэй Реймонд гэх залуу ер нь өөр гемт хэрэг үйлцэн байж магадгүй талаар нь ахиж судалсан байгаа сая. Хүн ер нь зүв зүгээр өглөө сэрээд яваад хүн алчиг гэж ер нь алахгүй штэ. Бас өөр хэрэг үйлцэн чинь билүү? Өөр хэрэг үйлцэн байх магадaltaй талаар нь бас цагдаа нар асуусан болов уу гэж бас бодсон. За Кристик магадгүй хизээ гардаг ордог гэдгийг нь тагнж мэдчихэд гарахыг нь хүлээж агаад гэрлүүн нэвтэрсэн байхаа гэж бодлоо. За бас нэмээд энэ дэвшилтэт технологи гарч ирсэн явдал маш их бүр маш их өгөөчтэй зүйл гэж харлаа. Гимгүү хүн ч гэсэн золиослогдоод олон жил шоронд суух явдал ер нь бол байдаг. Тим асуудлыг ч гэсэн шийдэж чадах маш гайхамшигтай технологи гарсан болохоор эзэн нь олдохгүй кейс одоо бараг л гарах магадлалгүй болсон болов уу гэж утсан. Ер нь бол цуврал алуурчид 1970-80 онд технологи хөгжөөгүй үед л их байсан болохоос биш 2000 оноос хойш цуврал алга гэж бол нэг их сонсогдохоо бараг болсон. Цуврал алга хий гэж бодоод эхнийх дээрээ бараг баригдахаар болсон болохоор бас тэр байх. За өнөөдрийн дугаар дээрх миний бодол нэлээд урт болчлоо. Тиймээс ингээд дуусхий дугаар өндөрлөхөөс өмнө харин шинэ үгээ хамтдаа сурцгаая. За эхний үг маань болохоор generic genealogy гэсэн үг байгаа. За энэхүү үг маань орчуулга нь бол генетикийн удам судлал гэсэн үг байгаа. GG гэж нэрлэдэг юм байна лээ. За хоёр дахь үг нь болохоор Bail гэсэн үг байгаа. Энэ маань барьцаа гэсэн үг. Өнөөдрийн ярьсан хэрэг дээр болохоор Raymond баривчлагдахтаа ямар нэгэн барьцаа төлбөргүйгээр суллагдах боломжгүйгээр баригдсан гэдэг хэсэг дээр Bail гэж гарч ирсэн байгаа. За ингээд цаг цаваа гаргаж орчуулсан мэдээллийг маань сонссон та бүхэнд баярлалаа. Манай сувагт байгаа бусад хэрэгүүдийг мөн сонсоод санал сэтгэгдлээ үлдээгээрээ дараагийн дугаараараа уулзцгаая. Be safe, be positive. Bye.